Uai! Uai! Ai, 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 ai. Цэц, загсэл мөсэлтэй юм. Аа, шинэ хот авсан царай тэр аа. Яа, стэн. Яасан ч гоё, яасан ч гоё юм. Жастин тэмдэрлээ гэх юм. Жастин тэмдэрлээ гэх юм, яасан ч гоё. За, хотлоо хотлоо юм. Тэмдэрлээнд авцсан хөтлөн. Баярлаад байгаа юм шиг. Чамд бол ийм хөтөл хөлрөж орохч байна. За, тийм ээ. Одоо л орохгүй, орохгүй. Өргөн том. Замаад. За, нэг алхаа үзүүлчих. За. Ингээд явчихлаа, яриад зогтлохгүй нөгөн. За, сайн байцгаана уу? Бид хоёр дэлгүүрт ирсэн байна. Өнөөдөр шинэ жил одохгүй гарах чинь. Тэгээ хүүхдүүдийн бэлэг сонгоноо. Гойгой бэлгэнээ сонгоноо. Тий. Тэс тэр өөрөө нөө хайчихв. Сэнагч. Сэно. Сэно хүмүүсээч. За манай баг охин. Тэ нөө энэ машинууд нэг манай хөт байдаг хэмжээтэй машин байгаас тий. Тийм ээ. Гаштан таарх юм. Тэр чинь нөө гитар машинуудаар бүгд хөтлөж байна. Хөөх энэ тий нөө. 2019 оны цаг үр. Таа нэ. Оо, тэр 2019 оны цаг. Одоо 2020 онгоч шүү дээ. Гарах чинь шүү дээ. Хэдэн оны дараа? Зүгээр юм уу? Да манда хонь. Тэргээ харандаа байна. Тэнд. Хоёр өдөр. Чие чие. За яа гэх юм бол. За саяхан Frozen 2 нээлттэй нээсэн. Нээлттэй хийсэн гэвэл хэлэм яачих вэ? Нээлттэй хийсэн? Нээлттэй хийсэн. Frozen 2-оор амьсгалчин дөө дэлгүүр. Би үзмээр байна. Нээлт үзэн шүү дээ заагаар. За за. Охондоо юм авлаа. Энэ их гоё юм байна нөгөө нэг гэр бүлсэх те ширээ сандал. Яа өөр өөр хин туулаа мөн үү? Маш ёо хэрэм зурм. Исэн шидэ амьдсан шүү дээ. Тийм. Тийм араа сандал ширээ ор нүдтэй. Тийм. Яг багаса тийм нөгөө ингээд гэр бүлсэг хөөрхөн болго гэж байна. Өнөр олоолаа гэж байна. Тийм араа ус мөсөнд оролцоод шүү дээ. Энэ хоол идчих. За за бит хоёр хүүхдүүдийн шинжлэх ухааны бичиг сонгоцлоо. Бест. Яг л ингээд дэлгүр хэсгээр ингээд дандаа лего нар гараад анхааралтай байна. Эндхтэй хүүхдийн сэтгэн бодохуд бол маш хэрэгтэй тоглоом юм тийм. Амар гоё юм шүү. Тусаар надад нь тоо. Талмаас ч тоо цуг юм. Бүгдэр нь шүү. Тасан байх зүгээр харандаа байх талмаас ч гэсэн. Тэгээ. Яс яс гинэ. Яс яс юу гинэ? Юу гэдэг нь дүү минэ? Ханцуйтай боди хэрэгтэй нэ. За бид гороо Walmart дэлгүүрт ороод ирсэн. Тэгээд Walmart бол Монголоор бол ерөнхийдөө наран тул зах гэж ойлгож болно. Олон салбарт тий. Үнэн биз дээ. Наран тул шиг л үсттэй бүг. Тий, ерөнхийдөө юмнууд нь тийм боломжийн хямдхан үнэтэй. За тэгээ юм уу зүв сонгол сайн юм ч байна, саар юм ч байна. Тэгэхээр ерөнхийдөө бол хүүхдийн тоглоом, за хүүхдийн зарим нэг хэрэгсэл. За том хүний хувьд бол гол хувцснаас босд нь бол их зүгээр юм аа. Ерөнхийдөө сонирхуулахад бол тийм бол тийм муу дэлгүр гэж би бол чадахгүй. Электрон бараа бүх юм байгаа. Тэгээ майхтер сайн ч биш, муу ч биш. Ерөнхийдөө зүг бараагаа зүг аваад явах юм бол ер нь бол бүхэл юм байна дөө энэ дэлгүрт бол. Тийм. За чам нэмэлт мэдээлэл ээ нөө. Баггүй. Ховц авцал их амар юу биш л дээ. Тий, ховц нар том үний ховцос гутал бол юм авах юм байхгүй. Зүгээр хүүхдийн тоглоом, электрон бараа, car seat, за тэгэл ойр зүрийн юмнууд бол авахуд бол болно аа. За энэ ч хүмүүс зургоо угаалгаж байна. Зургоо угаал. За энэ гөр юм дронууд байна, ийм их юм байна шүү дээ. Дронууд байна. За энэ нэг өөрөө
нугаагаад гаргацдаг нэрэ принтер шүү дээ. Фото принтер. Гэх мэтчлээ ингээд зэмэрхүүл юмнууд байна дөө. Нүгээр сонирхолтой юм. Смарт читэн. Смарт ламп гэх юм одоо тий. Яс яс. Цэт. Шинэ жилийн бэлгээ авчлаа. Утхгүй. Крисмсаар яаж баярлахыг харнаа хүүхдүүд. Эй, тэр аа. За, багтах уу? Стандар. Багтах уу? За, өнөөдөр амралтын өдөр. Хүүхдүүдээ аваад энэ тоглоомын төлөв ирсэн байна. Энэ авиг танилцуулнаа. Явчихсан гэж цуг орё доо. За, шоны яваарэ. Яваа тагаарэ, keep going. Keep going. Яваарэ. Шоны яваа тагаарэ. Woohoo. Хачим нөхөө. Эй, би энэ дотор амжсан. Яг том юм бас ингээ ороод даадаг юм байна. Энэ Америктээ тийм тоглоомын төвүүд бол ийм их хөдөлгөөн төрчихөн доо. Эцэг эхчүүд нь цуг орчих жоолно. Эй, орон. За, би титвар хоёр баг хамгийн өндөр дээр нь гараад ирсэн байна. Ирген тойрон бол би хүүхдээ өчнө гээд хараа хамгаалттай төгсөө яж гисэн байна. Зээ энэ дарцын байна. Бүгд дарцын. Одоо энэ дээр би гисэн шүү дээ. Yeah, that's it. Мондо. Мондо кушин. Нара. Оо, нара тачлаа.